Энаро байна уу? Гүрүүлж байна уу? Бэлэн. Би намын хамигаа олох бай. Аа? Гүрүүлөө явна уу? Гэрлэг. Гэшүү. Дагсуу. Хийнэм. Айдан аруудад угаа. Дагсу. Юу? Хан бэлэн байна. Би жарчном. Үлээж байна уу? Жардлаг болгох нь задарсуу. Хамгийн гол хөвөө юу? Хийж барлагаа. Тэмгэж байна м. Дагсу. Цагчнам. Дагсу. Цагчнам. Бидэн. Гэшүү, энэро байна м. Давшиж байна м. Тэмгэж байна м. Та юун хүссэн буй? Эдүүгэ морьж байна. Бэлэн. Гэшүү. Барьж барлугаа. Хамгийн гол зүйл. Э?
цавчнам. Жарлиг болгодхон би зорцсон. Дасо. Би намансоо. Ачихнам. Берсо. Дасо. Би чадсан.
ажил хүлээж байна. Эрдэг буулгах гэж байна юм. Яа, бодсоо. Би энд байна. Түүнийг барьсуу. Би зүтгэж байсуу. Би үүнийг барьад өгсөн. Ажилт бэлэн. Юу хийх бүр амар байл уу? Танд юу хэрэг? Жалаг болох гэж байна. Угаар бэлт. Аа, сайхан ажиг оо. Би үнийг бариад өгсөн. Би зүтгээд байсан. Сайхан бол чуугдан билэг амар байна уу? Чуугдан энд байна. Би гişua хэсэг. Жарилэг буу ажил билэг. Даруу махан авчирсуу. Аа, баг. Энэ юу хийх вэ? За, тэгсөө. Би үнийг бариад өгсөн. Би энд байна. Би зорцсоо. Би бэлэн байна. Жардаг буулгад хүн. Хатлагч бобос хагас. Юу хийх бо? Цугаар бэлт. Намдуга жардаг буулгад. Би зүтгэд байсан. Амар байв. Намдуга жардаг буулгад. Амигаа тухай бод хөдөлд идвэ. Зорсон зүхтэн хөдөлсөв. Ажил бэлэг. Хөт
болохгүй юм би. Би чөтгөл байсан. Амар байна уу? Төнийг барьсан. Танд юм хэрэгтэй боо. Санарт. Юу? Утга харуун. Би үүнийг барьж өгсөн. Жарлаг болгох гэж байна уу? Би үүнийг барьж өгсөн. Яасан бой? Ажил нам. Чат бэлэг. Ийч чармайсан да. Ажил хуя бэлэг. Уугал амдаа. Шалэртэл бэл. Ну, ты тут, ты же, ну, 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 ты же, ну,
бидний харуулж байгуй. Баг тутана бид уушаа сар болсон. Гурам байсан байму. Би юм чи юу? Чи юу хэсүүн? Миний чи бидний аа юун тушаах юм бэ? Би түүхэн үйл очих газраа чиглэн явахгүй. Би давхсуу. Надор тушаадгүй. Та намдууга ямар тушаад үгүй. Та хэний тушаад байгаа вэ? Шаад иртэл бэ? Очих газар чиглэн явмуй. Мун бэлэн. Айт гарвач гошаад үдэмүй. Ууга дарда гошаад иртэл бэ? Арчид уусчихгүй сайхан харагдмаа. Хошаа хүлээн хүйт бэлэг. Би одоо хам байраа сольсоо. Хичээсүү. Зууныг илэхгүй. Би танд барьж өгсөө. Бид хүлээж байна. Хуудахтан хол шууд хэргүүлээ. Би таны хүлээмгүй. Би зорьцсууга. Үүнийг дуусгах хэрэгт болгоо. Тодорхой цаг ирлээ. Миний үгээр явахгүй. Thank you.
Би танд барьж өгсөн. Хам би таныг хүлээм үү? Би түүхэн үйл битээдэг. Юун тушаахгүй бол зорж байна. Танд зүтгүй бэлэн. Тушаалаар болсуу. Би шүтэнийг авсуу. Энд ажил хэрэгтэй. Одоо үүнийг барьсуу. Барьж дуусчихгүй сайхан харагдмаа. Би болвас хаа. Би давхсуу. Ажил хуя бэлэн. Уугалаар бэлэн боллоо. Би танд барьж өгсөн. Чи юу хүсмүй? Натура. Ажиллах цаг боллоо. Шаа да боолгах цаг боллоо. Жимэггүй. Тушаал сонсогдохгүй. Таны тушаалыг бүгд сонс. Олборлож дуусгасуу. Ажиллах цаг боллоо. Олборлож юу хийж эцслэг? Уугал ардаа. Тушаал иртэл бэл. Би түүнийг удлгүй барайд дуусгасуу. Yeah.
тушаалыг үг дуугүй дагахгүй яа билэн. За. Барьж дуусчихгүй сайхан харагдмаа. Шалыг үг дуугүй дагахгүй яа билэн. Сомон мөндөр ормоо. Ажил хуяа билэн. Үгэ зардаа. Да би хинт ажил хэрэгтэй. Бос хаан. Танд зүтгэхгүй бэлэн. Буян үлдэхгүй нөө миний зам бүлгөө. Юу хийж эцлэхгүй? Би танд барьж өгсөн. Би түүх хийж бармай. Ахан дүүс минь тушаал ирлээ. Мэдлээ. Тодотох цаг ирлээ. Би мандайдан явсан.
Ажилхуя бэлэг. Би түүнийг удалгүй бариад дуусгасан. Юун тушаахгүй бол зорж байна. Танд хүчин өхөн нэр төрийн хэрэг үлээ. Бэлэн ба мүй. Өвчөөр ордог бэлэн ба мүй. Тушаад буулгах цаг болбай. Таны тушаадаар болсуу. Байж юу хийж эзлэхгүй.
тушаалыг үг дуугүй дагахгүй яа билэн. Зүйтэ, энэ юу хийж эцлэх буй? Одоо үүнийг барьсуу. Цугаар анхааралтай байна. Хаан би таны хүлээмэй. Би зорьтсуу ба. Чимээ бай. Тушаал сонс. Тушаалаар тавих юм уу? Ажиллах цаг боллоо. Би ухах гэж буй. Чи юу ус мой? Энэ байрлага олон цооныг ажиллах уя бэлэн. Бидний тарууж байгуул хорхойс. Бүгд намайг хэрэггүй араас таа ажиллах цаг боллоо. Намайг хааш явуулах вэ боё? Би түүнийг болохгүй гараа дуусгацгаа. Баат та, тушаалыг сонсохгүй. Бидэндээс явмоо. Зүйтэй, хинд ажил хэрэгт бэ? Энэ байрлага олон зууныг надуур ажил өгнө буй цаа. Харуулж баами. Би танд барьж өгсөн. Шин тушаал ирлээ. Бэлэн бай. Замаар зэрэгдэн явтгаа. Тушаал өхөж бай. Тушаалаар давхмээ. Урагш давш. Одоо тугаараа яв. Намар хэрэг үлхэв. Араас дуурч. Чадлаа.
хэд үгүй дахсуу. Орох тав сум мөндөр ормой. Бид индэс явмой. Намаа дэргүйлгүй дараах тат. Тушаатар дахмын. Чинэгштэй хүмүү. Тушаад өөх гэж байна уу? Тушаалаар явах юм уу? Миний үүрэг бүлгөө. Намайг хаш явуулах уу бэ? Энд ажил хэрэгт бүр. Тушаал болгох цаг болгүй. Миний чадах үйл олборлох бүлгөө.
тушаа хүлээхгүй билэг. Тушаад өгөх гэж байна уу? Яа. Та бүхэн таарч байна. Тодорхой цаг хэллээ. Шинэ мянгат руу явчихад. Өтөр гүйтдгий. Тодорхой цаг хэллээ. Шинэ мянгат руу шилжиж байна уу? Ирчүүдээ хөдөл. Байж дуусчихгүй. Сайхан харагд. Юу хийж эзлэхгүй? Зүйтэй. Хинд ажил хэрэгт бай. Би танд барьж өгсөн. Бас ха очих гэж шин вэ юу? Анхаарахгүй, тушаал сонс. Маатад хөдлөгдөхгүй. Эрчүүдээ бид би амбайдаг явсан. Орон барьсан байна уу? Надуур ажил өгнөм буй за. Түүнийг удалгүй гараа дуусгасан. Дошад хүлээхгүй би танд заалгаа болсон. Ажиллах цаг боллоо. Одоо үнийг барьсан. Тушаа сонсогдохгүй. Бидний гадчихгүй. Тушаа өгөх гэж байв. Явах цаг боллоо. Ирчүүдээ бид танд хүчин зүтгэсэн. Ажиллах уу бэлэг. Ажил өгнө үү за. Бодохгүй бидний тушаа дэгвэ. Ягсан цаг боллоо. Ажиллах уу яа бэлэн. Миний чадах үед амбарлах бэлэг. Эрчүүдээ бидний тушаа даа. Сонгоцрой.
хийж эцэслэх. Цугаараа анхаарахгүй байна. Үсрэлтийн хороо бэлэн.
Харуур бэлэн. Оо, эдгүүгээ хүчээр. Ошаа бодод хүчээр үслэх гэж байна. Бэлэн хардаа бүгд. Ошаа дөхөж байна уу? Аль хүмүү байна уу? Эний сэлмийг хараа. Бодод хүчээр. Аа, хүүхдээ үлтүүлнэм. Хогоо бэлэн. Хамаа шаттууд. Миний юу хийж эцлэхгүй ажиллахгүй яа бэлэг түүнийг одоогүй дараа танд зүтгэхгүй яа бэлэг тушаал хүлээх би мандайлан явсуу илчүүдээ хөдөл өтөр гүйтгэ илчүүдээ зөрөгтэй давшигдахгүй Тушаал болгох цаг болгүй. Миний чадах үйл олборлох бүлгөө. Бидний харуул байгуул. Бүгдээ бидний харуул бидний. Би сац гүйдэг.